Хэний ч туулаагүй амьдралаар тэр бүсгүй амьдарч яваа. Хэний ч мэдэхгүй жаргал зовлонг тэр бүсгүй туулж байгаа. Хэн нэгний сайн мууг тод болголгүй. Өөрийгөө нандинаж хайрл. Гэр бүлийн радиотай хамтдаа байдаг эрхэм сонсогч танд энэ өдрийн мэнд хүргэе. Гэрэлтэн эмэгтэйчүүд хөтөлбөрийн манд цоо шинэхэн дугаар хэлэхэд бэлэн болж байна. Өнөөдөр 5 гараг байгаа. Тэгээ 5 гарагтаа бид бас эфиртээ гурвал огтлдог байгаа. Тэгээд эфирт баясаа. Заяа. Манай ундрмаа байна. За тэгээ мэдээж найруулагч Мисо бид түрүүн байна. Тэгээд өнөөдөр одоо маш гоё сэдвээр ярина. Тэр ямар одоо сэдв бэ гэх юм бол бид нар олон мөрөөдлийг тээдэг. Тэгвэл чамдаамаа бариад хаашаа мөрөөдлөө тэгээд явж болох вэ? Тэр боломжтой гоё зүйлсийг ярихад бэлэн болж байна. Гэр бүлийн радио эмэгтэйчүүдийн хөтөлбөрөөр та гэр бүлийн радио 104.5 гэсэн пэйж хуудасаар болон мэдээж 104 584 5 долгионоор 3W1045 цэгмэн гэсэн захим хуудасаар сонсоорой. За баярлалаа. Мэдээж гэрэлтэн эмэгтэйчүүдийн хөтөлбөртэй маань хамтран бүтээлцэж нэвтрүүлгийн маань ивент тэтгэж байгаа мэдрэмжээ хуваалцъя. Чуда Монголын хамт олондоо баярлалаа. За Чуда Монголын маань хувьд гэх юм бол энэ 12 дугаар сард сүүн бүтээгдэхүүнээр баялаг 2 төрлийн бэлгийн багцыг танд санал болгож байгаа. За эхний багцын хувьд гэх юм бол 18800 төгрөг. За удаах багц нь 21600 төгрөгөөр худалдаалагдаж байгаа бол та 10 бэлэг аваад нэг бэлэг үнэгүй авах боломжтой гэсэн үг. За дэлгэцэн дээр гарч байгаа 76 тэгтэг 32 33 76 тэгтэг 32 33 гэсэн утсаар холбогдоод захиалаад авах боломжтойгоос гадна бүх сүлжээ супермаркетуудаар худалдаалагдаж байгаа мэдрэмжээ хаваалцъя. Чуда. За тэгээд чамдаа маань аваад аялалд гараад ирсэн бүсгүй маань сууж байгаа. Ундрмаа маань яваад ирсэн байгаа. Аялын сонин сайхан хаашаа явав? Ямар ажил амжуулав гэж хэлээ тий. За тэгээд чамдаантаа мөрөөдлөхээр маш сонирхолтой бах тий. Ягаад чамдаантаа заавал чамдаантайгаа мөрөөдөх хэрэгтэй юм бэ? За тэгэхээр бид нар бол ямар нэг зүйлийг маш их томоор ч юм уу хэцүүгээр бодоод байдаг. Тэгвэл бид нар зүгээр л чамдаанаа аваад тий хамгийн наацхан одоо наацхан вагоноор урт үлээ хийш хил гараад одоо ирээнээс цаашаа дамжихад бол хашаач бол явахд боломжтой болчихж байгаа байхгүй. Тэгэхээр энэ удаа бол би Шилэн гол аймаг руу явж ирсэн байгаа. За тэнд бол одоо яг уулзах эмэгтэйтэйгээс уулзаад ярилцаад ингээ ирсэн байгаа. Тэгэхээр бас Шилэн гол аймаг хүртэл чамдаантаа мөрөөдлөөрөө яваад ирсэн байна. Ойрхон болооч маш олон том ажлуудыг ярьсан. Энэ удаагийн явалт үнэхээр арга хэм томоохон арга хэмжээг томоохон үйл ажиллагаануудыг явуулах эхлэл тавигдах байхаа гэж болохоор тийм гоё аялал болсон байна. Манай зочин хөтлөгч Ундрмаагийн маань хувьд гэх юм бол чамдаа маань баг гар цөмшгөн байдаг баха. Айгуу том чамдаа байгаа шүү дээ. Зүгээр гар цөмшгөн үгүй би юу гэж хэлж байгаа вэ гэхээр эмэгтэйчүүд чинь нэг сүнхэхгүй бол ийш тийш явж чаддаг шүү дээ. Түүнтэй ижилхэн манай хөтлөгчийн маань хувьд гэх юм бол чамдаантайгаа байнг явж идэг баха гэдэг утга агуулгыг хэлж байгаа шүү. Тэрнээс том жижиг ерөөсөө яриаггүй шүү. За гоёлоо шууд ойлгосон. Харин нөгөөж үгүй гэж дайрдаг байж дээ. Өнөөдөр зураг авах гэсэн чинь 3 өгнө амар хөөрхөн плат стресснүүд тийш дээ өнөөдөр байгуулсан байгаа. Харагдаж байгаа сонсогдож байгаа гэсэн чинь нэг том ширээний 3 цахад суучаад гуруулаа нэг хөөрхөн муудалцсан окточ их те. Тэр шиг би аюу гоё яриа эхлүүлэх гэсэн чинь нөгөө хоёр маань хоёулаа дайрдаг. Тэгэхээр яг чимдаан болвол бараг л гар цөмшгөн байдаг байх гэж боддог. Яагаад гэвэл сая сүүлийн 7 хоногоос ажиглахад явчаад ирлээ гэдэг маршрут байсан байхгүй. Харин тийм яг үнэ. Тэгэхээр манай бүсгүүчүүд ч гэсэн одоос ингэж сонсоод сүүлийн үед ч гэсэн аяга олноороо ингээд гадагшаагаа тий гоё мөрөөдлөө биелүүлээд аялах, за бизнес аялал хийх, хорвоо ертөнцтэй танилцах гэж явж байгаа шүү дээ. Тэгэхээр чамдаантаа мөрөөдлийн талаар эсвэл чамдаантаа яваад мөрөөдлөө биелүүлсэн талаар яг одоо ингээд гоё комментууд бичээрэй, ороод ирээрэй гэж урьж байна. Тэгээ өнөөдөр бид гурийн хувьд бас энийг ярьж байгаа юм чинь яг 3 өдрийн маань дугаар онцгой гэж яриад идэг тий. Юугаар онцгой вэ гэх юм бол яг Ундрмаагийнхаа төгс бүсгүй төрөмс байгууллагатай хамтраад гэрэлтэн эмэгтэйчүүдийн хөтөлбөр нь нэг зүйлийг нэг сард хийх гээд байгаа юм тий. Тэр зүйлтэй холбоотой бас чамдаантаа мөрөөдлийнхаа маш гоё ажлыг амжуулаад ирсэн байгаа. За тэгэхээр бид нар гадагшаага юу ямар юугаар явдаг гэхээр аяллаар явдаг тий. За эсвэл ажиллаар явдаг. За одоо ихвчлэн л ер нь бизнесийн ажиллаар ч юм ажилдаар ч аялал юм уу бизнесээр явдаг байгаа. За энэ одоо гадагшаага таад маань яаж явах вэ гэх юм бол юмыг танин мэдэнгээ үзэнгээ өөрийн гэсэн тэр бизнесийн эхлүүлэх боломжийг яг боддоор олж харах.
За эсвэл бизнестэй томоохон хувь нэмэр оруулах зүйлийг боддоор бий болгох. таньж мэдэх. Ингээ бас давхар аялах. Энэ боломжуудыг бол олохоор шийдлээ. За тэгээд хятад гүрэнгэд бол мэдээж маш том байдаг. За тэр дундаа бид нар ингээд ерөнхийдөө харахад бол хятад гүрэндээ маш олон харилцаагаар харилцаж байгаа мөртлөө яг боддоор хамгийн жишээлбэл яг улсын томоохон үйлдвэрүүдтэй хэр харилцаж байна. Та гэх хүмүүсээс асуумаар байгаа байхгүй. Томоохон барилгын компаниуд л ихэд л 90 дээрээс хүртэл барилгын материал авдаг тохиолдол байдаг. Зөндөө байгаа шүү дээ. Тэгэхээр тэгж эсвэл цаашаага үйлдвэртэй харьцах гэхэд яг хятадд ч одоо ингээл жижигхэн энэний хагас ингээл жижигхэн үйлдвэр байхгүй юу. Тэгэл уруулын бодог шахаал брэнд ч юм уу ингээ гаргацдаг. Тэгвэл яг улсын үйлдвэр яагаад ингээ тийшээ яваад зориод байгааг бол яг Монгол хүн яагаад хамгийн чанартай улсын үйлдвэртэй тэнд холбогдож харилцаж болохгүй гэж. Чанартай бүтээгдэхүүнийг монголчуудад авчирч болохгүй гэж бас тийм. Тэр улсын үйлдвэр гэдэг тэнгүүд хоёр үйлдвэр том үйлдвэрийн талаар ярьж байгаа л да. Эхний удаадаа тэнгүүд жишээлбэл өвсөн эмний үйлдвэр гэж байгаа байхгүй юу? Одоо даан Монголын уламжлалт тань гэж бид нар мэддэгтэй. Тэр өвсөн эмний үйлдвэрээс жишээлбэл бараг 6000 бүтээгдэхүүн гардаг. Нүдний бүтээгдэхүүн байна, өвсөн эм. За ингээл наадаг наалт тий уудаг юм одоо би эрүүл мэндэд сайн уудаг юм түрхдэг юм одоо бүх л төрлийн юм байхгүй эмгтээчүүд ингэж гэдэг юм. Тэгэхээр яг энэ нөгөө нэг юмнаас та одоо ямар ч өөрийнхөө салбар руу хувируулад яг тэр улсын үйлдвэртэй харилцаад чанартай зүйлүүдийг одоо дунд нь ингээ ярьж байгаа тэр эмгтээ маань болохоор хамгийн бага тоогоор хамгийн боломжит үнээр та нарт боломж олгоё гэсэн үг юм аа. Тэгэхээр энэ бол маш том боломж аа гэж бодож байна. Энэтэй холбоотой эхлээд нөө аяллуудыг зарлая гэж бодсон. Хүн үдээр үзчихэж дараа нь одоо би энд хичнээн сайхан яриад те тэнд яг үдсэн шиг бол байхгүй учраас. Тэгэхээр яг үйлдвэрүүдийн аяллуудыг бол зарлая гэж бодож байна. За тэгэхдээ эхний аяллын топ маань 1 сарын 15-нд гэж бид нэр сая ярилцаж тавлсан. За тэр нь болохоор ингээд энэ Монголд анх удаа баг энэ үйлдвэрийн талаар би ингээд мэдээлж байгаа одоо эмхтэй байгаад бас баяртай байна. Хятад гурван ингээд судалгаа шинжилгээ бол үнэхээр том болчихжээ. Бидний нүдэнд мэддэхгүй зөндөө олон судалж байна. Тэгсэн чинь тэнд хижминий үйлдвэр гэж байгаа байхгүй юу? Тэнд бол 1 сарын 15-нд бид нар очино. За хятад бас газар дээрх бүх юмудыг судлаад дуусчих. Хүн ороход ч юм уу хүний нүдэндээ үзэгдэж харагдах бүх юм судлагдсан. За ер нь бол хөгжилтэй орнуудыг адилхан байгаа тийм. Яг адилхан. Тэгээд тэн дундаасаа нэг юм маш гол болгоод брэнд болгодог. Солонгосын хүн ороход очдөг юм уу тийм. Яг тухайн улсын брэнд болдог шүү дээ тийм. За тэгэнгүүт одоо хятад улс хамгийн сүүлд далайн гүнийхээ зүйлүүдийг судалж эхэлсэн байна. За тэр үйлдвэрт очих юм бол бид нар музейг нь өдөржин яваад харахгүй барахгүй тийм том үйлдвэр байгаа гэсэн. Үйлдвэрийн захирал нь өөрийн биеэр хүлээж аваад хүмүүс танилцуулга өгөөд ингэ явах юм. Тэгсэн чи хижими гэдэг нь болохоор далаад гүнд байдаг нэг амтан юм байна л да. Ийм арцгар юм боор ингэ амтан байгаа. За тэр амтанг ингээ далайн гүн яагаад цэвэрхэн байдаг вэ? Тэр амтад өөрөө өөртөө цэвэрлж байна. Хамгийн сонирхолтой нь юу гэж тэр амтан маань одоо жишээлбэл тэр амтан ингээ тасалчих юм бол өөрөө ургацдаг. За муу юм идчих юм бол эд эрхтнээр ингээ бөөлжиж гараа шинээр ургацдаг. Ямар сонирхолтой юм тий? Амар нөхөн түлжих садар. Ухаалаг. Бүр амар нууцлагдсан болоо баста. Жишээлбэл энээс эрдэмтэд ийм юм олонгууд ингээ хүнд яаж холбох вэ? Энийг уух юм бол хүн яах вэ гэж олдоо шүү дээ. Юуг нь нөхөн сэргээж болох юм бэ? Тэгсэн чинь тэр амтан бүр 650 жилийн настай гэдэг нь тогтооцсон. Тэрнээс их бага хэдийн хэлж мэдэхгүй. Тэгэхээр энэ хятад улсад одоо нээлт хийсэн хамгийн сүүлийн үеийн хижмийн үйлдвэр байгаа байхгүй. Ийшээгээ очиж бид нар Монгол улсаас энэ бүтээгдэхүүнийг ямар нэг юмдаа оруулах ч юм уу тий. Одоо юундаа оруулж болох байхгүй юу? Тийм юмнуудыг хийх. Аялал болох нэ. Тэгэхээр энэ бол үнэхээр маш сонирхолтой байх болно. Тэгээд яг анх удаага бас энийг та Монгол хүн одоо очих гэж байна гэж ингэж хэлжсэн. Одоо нөө таниулж байна гэдгийг. Хүмүүс бол Монгол хүмүүс бол өмнө нь бас өөр Монгол эмэгтэйтэй маань очиж үзсэн байл үзсэн хүмүүс маань байх. Гэтэ яг орд нийтэд таниулаад энэ ажлыг холбуулах гэж байгаа ажлыг хийж байгаа гэсэн үг. За манай сонсогчдоос мань комент хэлгээд ирсэн байгаа. Оёко маань хідэн зүрх юм байна. Нэлээд олон зүрх явуулсан байна. Улаан зүрх. Өдрийн мэндэ ажилтай байна. Дараа нь өгч сонсноо гэсэн бол очират мөгццэг маань өдрийн мэндэ гоё бүсгүүчүүд минь ээ гэсэн комментуудыг илгээсэн байна. Тэгээ энэ хоорондоос сонсогч танд бас даалгавар өгье те. Даалгавар. За тэгээ. Энэ удаагийн бодоод бас бичих те. Тийм бодоод бичтэй. Энэ удаад болохоор тэр амтны зураг нь байна уу гэсэн байна. Хөө яс хөөрхий. Тий. Үгүй амтны талаар асууж байна. Нөгөө тэр амтныхан зураг нь байна уу гэсэн байна. За одоо болохоор юу асуух гэж байгаа вэ гэхээр өнөөдөр бидний сэдв бол чимдаамтай мөрөөдөл шүү дээ те. Тэгэхээр та чимдаамаа түрээд, үүрээд эсвэл төлөхт юм уу яа дий те. Чирээд.
хаашаа явмаар байна, юу хиймээр байна, ямар мөрөөдөлтэй байна. Энэ талаараа бидэнтэй хуваалцаасаа гэж хүсэж байна. Түрүү хэлжсэн гэр бүлэрээ аялж болно. За эсвэл бизнесийн аяллаар явж болно. Ажлаар явж чамдамаа болно. өрөөд яг яв хийдэг вэ гэжсэн бол танаас асууха та чамдамаа өрөөд ямар мөрөөдөлтэй байна вэ? Бидэнтэй хуваалцаарай гэж хүсэж байна. Гэр бүлийн радио 104.5 гэсэн пэйж хуудсан дээр дүрстэйгээр нэвтрүүлэг маш шууд хүрч байгаа учраас комент хэсгэд өөрийнхөө чамдаамтай мөрөөдлийг хуваалцаасай гэж хүсэж байна. Тэр амтны зураг нь одоо яг ингээд харагдахгүй ч гэсэндээ ингээд дүрслүүл ямар байгаа бол харсан уу? 1-р сарын 15-нд явахдаа бүр гой зураг хүргийг За авчихсан. ийм бор. За борцоо шиг. Бор. Ааха. Тэгээд ингээд одоо энэ ингээ би яг ийм арцгаар бичсэн эмхтэн мөртөө гадналууд нь мөргөс шиг юм арцгаар. Өргөстэй. Тэгээд ийм юу нялцгар. Би 1 сарын 15-ны аялал дээр тэнд очиод яг нэг хүмүүстэй зориулаад бичлэг хийгээд лабораторийг хараад яг амтны баг ингээ харуулад ингээ явах юм бодолтой байгаа байхгүй. Яг бол тэр үнэхээр сайн бол бид нар ингээ жишээлбэл би гоо сайхны салбарт бол тэндээс аваа гоо сайхны юм бол надад илүү миний бизнест илүү өрөө өгөөжтэй байгаа үстэй. Илүү чанартай. Надад бэлгэнд нараад нөө хижминий пептидийг өгсөн байгаа. Тэгээд тэр пептидийг уух юм бол хүн тэр амтаа ингэж төлж байгаа юм чи миний би одоо шинээр нөхөн сэргэх ингээд мэдээж тэр чинь асар олон эрдэмтэн эрд шинжлээд улсын тэр нөө томоохон үйлдвэрлэлсэн юм дахиж би хянана гэж байгаа. Тэгэхээр нэрэ тэргээр бас та эдтэй бас дараа нь хуваалцж болно. Одоо яг уучаад Үр дүнгээ хаваалцсан. гэсэн үг. За алтан чимэг жаваа маань чимдамаа үүрээд Монгол явмаар байна. Тийм үү. За үүрээд Монголдо ир. Үрээд тэрэ Хурж ирээд тэгээд юу бас хийж үзмээр байгаа, хийхийг хүсэж байгаа, уулзахыг хүсэж байгаа хүмүүс маш олон байгаа ах тий. За яг энэ асуултыг би та хоёроосоо дахиж асуумаар байна л да. Чимдамаа үүрээд хамгийн ихэнд бодож байгаа хаашаа явмаар юу хиймээр байгаа бодлоос хаваалцаач. Ааха. Чамдамаа үрээд бол хамгийн ихний төлөвлөгөө бол одоо ингээд баг гараад ирчих гэж харж байна тий. Чамдамаа үрэл эмэгтэйчүүдийн хөтөлбөрөө хийгээл явъя да гэж хэдүүлээ ярьжсэн тий. Тэр маань одоо 1 сард баг биелэлээ болох нэ. Тэгэхээр бидэнтэй нэгдээд бас явах бүсгүүчүүдээ одоо бас радиогоороо урьж гин тий. Хамтраарай одоо хамтраад тэнцтэй магадгүй бизнес эхлүүлэх гэж байгаа бол яг энэ үйлдвэрт очих нэ. Тэгэхээр энэ үйлдвэрт очиж одоо бизнес аялал нэг талдаа одоо таньж мэдэх аялал тий. За өөртөө цаг гаргах аялал гэдэг энэ аяллыг хийх боломжтой болох, шинэ хүрээлэлтэй болох аялал бас хийх юм байна. Тийм. За харин манай хөтлөгч Ундрмагийн хувьд харин ямар мөрөөдөлтэй байна? Хаашаа чадсан ер нь бол мөрөөдлийг биелүүлж болдгийм байна гэдэг мессежийг илүү хүмүүст өгмөр байна. Та бид нар чамдаан дээр очиод ер нь хвчлэн мөнгө гаргадаг шүү дээ тий. Тэгэх юм бол ирээдүйд ингээд таны бизнест ч юм бүр үнэхээр үр дүнтэй тий үе удам залгасан тэр бизнесийн суурийг тавих аялалд бол мордох юм билүү. Бид нар контент фэр ч юм уу одоо хятад бол үйлдвэрүүтэй зөндөө харилцдаг. Гэтэ яг тэрийг донд нь ингээд одоо би саяны уулзсан тэр өөр Монгол эмэгтэй чинь тэр үйлдвэртэй бүр харилцаад ингээд хамтын гэрээ байгуулад явдаг. Тэ яг нэг шудрах хүн байгаа байхгүй юу? Тэгэнгүүт тэр хүн дунд нь ингэж ярьж өгөө дээрэс нь бизнес нь ийм байна гэд илүү тэр дээр нь төвлөрч өгөөд VIP ярилцлага хийгдээд яг ингэж явдаггүй байх гэж бодож байна. Тэгэхээр яг энэ чамдаантай мөрөөдөл буюу манай энэ аяллаад явж байгаа хүмүүс маань бизнес хийхээ мэдэхгүй бол хамт яв те. За тэгээд тэрвээ нэг юм нь болохгүй бол тэрийг ингэж шинэ юм олж чадах гэдэг бол авч чиж захдаг. За мэдээж олон хоногийн аялал болохоор найз нөхөд хамт олонтой болно тий. Хоорондоо дотноос нь бизнесийн яриагаа ярина. За дээрэс нь бид нар тэнд ингээд хүн ингэж кэрлээ тий бүр ингэж жич яриад. За энийг ингэдгийг тэрэгдэг энэ бүтээгдэхүүн ингэ энэгээр ингэж болно гэж ярилцлага хийчлээ. За энэ дэрнгүүд бид нар бас зүгээр үлдээхгүй нөгөө үнтэйгээ тулж ажиллах болно. Тэгэхээр энэ бол таны бизнесийг бүтээх чамдаантай мөрөөдлийн аялал баха гэж бодож байна. Энэ ийм аяллаар хүмүүс маань их аялаасай бас. Яг үнэ. Тэгэд нэг хүмүүст нөгөө нэг өмнө нь ч гэсэн гуруулаа ярьжсэн тий. Нэг юм эхлүүлэе гэвэл эсвэл нэг тийшээ явж юм үзье гэвэл нөө эрсдлүүдийг тооцоод айц гэдэг зүйлдээ ингээ хүлээгдээд нөө мөрөөдлөө хойш нь орхиод тий айцаа чамдаамдаа ичээл яваад идэг тий амьдралынхаа тэхгүй байх нь ямар чухал юм. Тэгээд мэдээж эмэгтэйчүүдэд бид нар бас авч явна гэдэг байгаа нь учиртай. Эмэгтэйчүүдийн хөтөлбөрөөрөө дамжуулаад бас сурталчилж ярьж байгаа. Эмэгтэйчүүдэд дэмжинэ гэдэг утгаас нь явж байгаа. Тэгэхээр одоо юу гэдэг нь тий бид нар яг хідэн эмэгтэй авч явах боломжтой байна. Цаашаага эмэгтэйчүүд маань сонсоод холбогдъё яг энэ үед явъя гэвэл одоо ямар цаар яаж бүртгүүлж ямар мэдээллийг илүү дэлгэрэнгүй авах вэ? За эхний удаад бол 20 хүн авч авъя л гэж ярьсан. За 20 хүн гэдэг бол
Нэг их биш бага биш гэхдээ чанартай. Ачингуудаа нөгөө хүмүүстээ ингээ үйлдвэртээ үзүүлээд арга нь хүлээж аваад ингээ уулзаад тэнд бас усан паркаар аялах, нэг өдрийн нөгөө аутлотор шопинг хийх ч юм уу маш олон юмнууд бас орсон байгаа. Нилээн урт удаагийн аялал учраас. Тэгэхээр тэр дундаа бас гоё ингээд бизнес мөрөөдлийн давхар би өөрөө бас явж байгаа болохоор сонсоод ярилцаад дэмжиж зөвлөгөө өгөөд ингээд явхад бол илүү боломжтой юм маш гоё өөрийнхөө мөрөөдлийг бүтээх аялал байна. Тэгэхээр энэ зөвхөн 20 хүнийг л авчаан та яг тий магадгүй ингээд нөхөртөөгөө хамт явж болно шүү дээ тий. Нөхөртөө. Хаанаас мэдээлэл авах уу? За 89 10 99 86 гэдэг миний дугаар руу бичээд 89 10 99 16 86 86 89 10 86 86. та юу чийжсэн дээр зөө. сайн тэмдэглэж авъя. Дугаарыг чийж. Чуудагийн дугаар л орж ирээд байлаа шүү дээ. Чөтөгийн мам докторийн дугаар орж ирэх гээд байдаг те. За манай найруулагч маань бичих байхаа гэж бодож байна те. Коммент юу коммент хэсэгт. За 89 10 99 86 гэдэг. Чамдана чирээд үүргэвчээ үүрээд Солонгост охиноо оюутан болгоод өнөр өтгөн болоод гацжээ. Харин одоо бол аялалд гарах бодолтой гэж байна. Очирт мөгццэг манд гэсэн байна. За хамт яваарай. сонсож байгаа шүү дээ тий. Солонгосоос орох гэж байгаа хүмүүс маань шууд даалын дуулдаж болно шүү. Оо ааха. Яг бол Солонгос даалын ойрхон тий. Тэгээд Тэгээд хүрээд ирнэ. тэг ингээд бид нар хамт аваад явчих. Ааха тэгээ. Ойрхон юм байлээ. Ааха. Тэгвэл чамдамаа чирээд эсвэл үүргэвчээ үрээд Даалын дуулцъя. Тийм болох нь шүү дээ. Тал талаас уулзаж байна. Зөвхөн эндээс явъя гээгүй байна. Олон тэр хүмүүсийн нөө зорилгыг тэр аялаг маш гоё хийхийг хүсэж байгаа. Зүгээр нэг аялал гэдэг бол бизнес биш байхгүй юу? Тэнд урсамж бүтээн тэр хүн шинэ юм эхэлж болно, сэтгэлээ нээж болно. Тэнд маш олон зүйлийг гоё ингэ сэтгэлээ орж бэлдэж болно, харж болно тий. Яг үнэ. Тийм зорилготой л аялал хийх гэдэг байгаа болохоор. За манай алтан чимэг жаваа маань хэрэгтэй мэдээлэл явж байгаа учраас хин нэгэн хүнийг меншн хийсэн байна. Очроод мөгцөг маань ч гэсэндээ найзаагаа юм уу, охиныгоо юм уу хин нэг бас меншн хийсэн байгаа харагдчихэв. Эрдэнэ даваагийн компьютерийг дааж ойлгохгүй байна. Тийм үү? Харагдсан юм надад харагдах байгаа шүү. За юнгийг та чимдамтайгаа гэртэл баймаар байна гэсэн байна Эрдэнэ даваа. За. Юнгийг та нар мэдхүү гэсэн комент ицснээ өөрөө тэрэн дээр хахад арцсан байгаа байхгүй. Нөгөө юнг чи нөгөө өглөө санаа нийлэгээр яриадсан л да. Та нар сайхан хэлэлцчих. Бид нар өөр юм яриадах тий. Чимдамтайгаа бол гэртэл баймаар байна уу гэсэн байна. Энэ бол эрэгтэй хүний бод. Эрэгтэй хүн. Тий. За тэгээд нөгөө чамдамд ингээд айгүй олон зүйлийг хүмүүс бас тэгээд аваа явдсан шүү дээ тий. Тэгээ яг тэрэн дээр нөгөө нэг хүмүүс тэр чамдамаа бэлдээд Эрка бол ингээд зориглохгүй юм тий. Бэлэн болохгүй юм тий. Эркагаа ярьсан суучаас харин эмэгтэйчүүд бол энэ зориглох гээд байна, бэлэн болох гээд байна. Тэгээ бэлэн болсон хойноо л явъя. За зориглоод л явъя. Эсвэл одоо яг тийм мөнгө санхугаа шийдээд л явъя. Тий. Тэгэхгүйгээр чамдамаа авч гарах гэдэг шүү дээ бид эзэж би бол ер нь тийм талын хүн шүү дээ. Өмнө ганцаараа ихэд Турк явж байсан. Гинт ингээд хүн ингээ өөрийгөө ингээ шийдвэр гаргаж тий харцалмаар өөрчлөлмөр ч юм уу ченж хиймэр ч юм арчнаа солимор тийм тэг бүр он гаргачихсан. Зүгээр л нэг дүүтэйгээ арилцаа би аваачлаа гэлчлээ шүү. Тэгэл тэнд очиж он гараад өөр газар үзээд юм бодоод ингээ юм бичээд ингээд арчнаа сольж явах хүн хэрэгтэй байхгүй юу? Энэ зуршлыг бий болохгүй бол ингээ байх юм бол нэг тайван байдалтай өөрөө өөртөө экстрем буюу тийм юмнуудыг зөв зарлж явахт хүн маш гоё бүтээлч дараа нь ингээд маш гоё адреналин ялгарсан шал өөр хандлагаар юмд ханддаг. Яг үнэ. Манай сонсогч бүсгүүчүүд дундаас би ч гэсэндээ ингээл дуртай үедээ чимдамаа бараал хаашаа чамаагүй явмаар байна. Тий явмаар байна гэдэг бодолтой хүмүүс маш их байгаа. Бараг ихийнхэн тийм бодолтой gaах явмаар байна. Ингээл ингээд сая дөнгөж сайхан манай хөтлөгчийн хэлж байгаатай ижилхэн зүгээр л явчих гээл Турк явцдаг ч гэдэг үү те. Ийшээ явчих гээл тэгэнгүүтээ хөх хот руу очичдаг ч юм уу. Ингээл өглөө нь өөр газар очижсэн орой нь өөр газар очичдаг. Ийм байхыг маш их хүсэж байгаа хаа л да. Ийм байхын тулд мэдээж хүн болгон хичээл зүтгэл хөдөлмөр гаргаж байгаа. Одоо жишээлх юм бол энгийн аялал гэж ярьлаа гэж бодоход бид аялал гэхэд маш их мөнгө зарцуулнаа. За яшка, за болио болиоч гэдэг юм уу хоошлуулчдаг тий. Гэтэл аялал гэдэг маань өөрөө төлөвлөгөөний дагуу яваад за тэгээд тодорхой хэмжээнд хуримтлаа үүсгэж явах юм бол тийм их дараатай ажил бишээ гэдгийг бас өмнө нь маш олон дугааруудаар харуулж ирсэн, ярьж ирсэн. Үүнтэй ижилхэн чимдамаа бариад мөрөөдөхөд ч гэсэндээ бид тийм олон зүйлийг бас хүсэж авах шаардлага байхгүй шүү дээ. Одоо урт төрш рүү гарах юм бол уртаас ингээд нисгэд хашааж гэсэн хямдхан байгаа байхгүй. Та эрт төлөвлөж чадах юм бол букингээр буудлааж авцсан болно хямдхан гэсэн үг. Эсвэл өөртөө ингээд одоо гадаадууд чи ирээл юу ч мэдэхгүй ингээд явж ядсан шүү дээ. Өөрөвчөө өрөөд. Тэр шиг ингээд таньж мэдээд явж болно. Тэнд бол яг нөгөө мөнгө
ч юм уу тий нэг их 7 хоногийн хугацаанд хангалттай юм үзээд ирсэн байх байхгүй юу. Тэгээ сүүлийн үед бол ингээ хөгжсөн байна, боломжтой болсон байна. Гол нь бидний аялал болохоор таныг зоригтой болгоё тий юм үзүүжнүүд тайлъя. Та нэг удаа яваад ирэхээр таны одоо харж байгаа юм чинь шал өөр болноо. Тэгэд хүн болго өөрөөр тэрийг хүлээж ав сэтгэн баяжуулна. Тэгээд өөр ингэсэн юмтай болно. Магадгүй ингээ би энийг олон тондор бодож үзэж байгаа байхгүй юу. Хөөхстэй нэрээ бид нэр ингээл нөгөө нэг за би одоо жишээлбэл бид нар юмыг амар үнэтэй бодолж авд юм байна чанаргүйг. Энэ үйлдвэрийн аялал яг үйлдвэртэй аялах, үйлдвэртэй харилцаатай хүмүүсээ олон болоод эхлэх юм бол бүтээж үйлдвэрлэлээс гаргаж байгаа юм нь хямдхан л байна үстэй тийм. Тэгс мөртлөө чанартай эрүүл байх байхгүй юу. За эрүүл чанартай юмнууд үнэн нь ингээ хямдхан байвал заах энэ эдийн засгч ямар их нэмэртэй байх бол тийм. Тэг ямар их хөгжил байх бол бид нар хийд юм ч юм уу хямдхан өөрийгөө хордуулах юмыг хэд дахин нугалсан үнээр ингээ хүний хөөрөгдлөөр биш яг боддоор тэр хөдөлмөрөө ингэж үнэлж тэрийг үнцийг гаргаж илүү мөнгө гаргаж хураах нь аялах нь болгох хэрэгтэй гэж бодож байгаа байхгүй. Энэ нийгэмдээ ч гэсэн маш их одоо нэмэртэл одоо хүн болгон ойлгож байгаа юм бол нийгмийн эдийн засгтаа ч гэсэн тийм. Анх удаа бас ундраа яаж одоо тэг хилэндээс алхаж яг одоо өнөөдрийн одоо эмэгтэйчүүдэд олон хүмүүст энийг үзүүлч юмсан гэж байгаа энэ ажлынхаа эхлэлийг өөрөө тавьж исэн бэ тий. Яг сонирхолтой санагдаж байна. Тэгээд очиод тэндээс яг юм гоё бизнес санаа тий ажлын гараа бизнесийн гараа эхэлж исэн түүхээсээ асуулцгааж. За хамгийн анх удаа урагшаа юм бол баг 3 жилийн өмнө явж исэн. Тэгээ эхэндээ бол бизнесээ гэж юусоо явж байгаагүй яг энэ төгс эмэгтэйчүүдийг нэг дэмжихтэй. За их хвчлэн өвөр Монгол эмэгтэйчүүд уулзаад үг хэлээд Монголоос л ийм байдаг юм аа, соёл юм байдаг уулзаж ингэж танилцах ч юм уу. Энэ ингээ нэг өдрийн дотор надад амархан ингээ энэ байдал бүрдээгүү. 3 жил болсон байна тий. Тэр хугацаанд баахан олон хүмүүстэй уулзсан, өвөр Монгол хүмүүстэй уулзсан хятад тэг ингэж ийшээ тийшээ явж ойлгосон. Ингэж яриад хитгэр хятад хэлгүүж гэсэн ингээ явж одоо нэлээд их явсны үндсэн дээр нөө ойлгож эхэлж байгаа байхгүй юу. Тэгэнгүүт зорилгоо олж харсан гэсэн. Бидний төгс эмэгтэй дээр юу их стон бэ? Одоо яг манай холбооны анхны нөө би даасан хийж байгаа ажил байхгүй үйлдэл маань гэсэн. Зөвхөн үйлдвэр биш дараа нь ингээд бүр малчтад хүртэл юм зориулж хийнэ гэж бид нар ярьсан шүү дээ тийм. Тэгэхээр энэ ингээд зөвхөн эхлэл байгаа гэсэн үг. Тэнгүүд яг өөрийнхөө үндсэн тулсан мэдсэн ойлгосон энэ зүйлийг маань ингээд хараа хүмүүс ч ингээд яриа л байдаг шүү дээ. Энэ гоё тэр гоё тэгвэл таран чи ингэдэг гэж ярьдаг тийм. Энэ бол яриад бол өөрчлөгдөх зүйл биш байхгүй юу. Тэгэхээр тодорхой нэг үйлдэл хийх хэрэгтэй учраас аяллаас эхлээд ингээд үзгүүл нүдэнэ. Та тэр аялал зарцуулсан мөнгөө хязгаарч харамсахгүй. Таны нүд нээгдэж байгаа болохоор тэр нээгдэх нүдийг бол яриагаараа ойлгуулж чадахгүй маань, зургаараа ойлгуулахгүй маань гэдгийг ойлгосон. Тийм болохоор одоо яг эндээ яг тууштайгаар 6 сар хүртэл аялуудад төлөвлөсөн байгаа. Тэгээд ингээ алхам хийгдээд эхэлнэ. За манай очроод мөх цэцэг маань комент бичсэн. За нөгөө түрүү мессеж бишээ меншн хийсэн дүү маань өглөө яриад хөтөчтөө аялаад ирмээр байна гэд ярьсан юм аа. Өөрийн ажлын чиглэл нь бол гой сайхан хүмүүс гэсэн байж. Өстө болмоор юм биш үү. Би бас нэлээд зөвлөж тусалж өгөх болноо. Аялал яг л өөрийгөө сайхан. Гоо сайхны тий. Гоо сайхны хүмүүстэй бол би бүр байгаа бүх юмаа ингээ уудлаад өгөхөд бүр бэлэн. Тэр хүмүүс сайн сайхан яваг л тээ. Өрсөлдөгч гэж харахгүйгээр хөгжөөсэй гэж харах юм бол өөрөө гоё болоо шүү дээ. Яг хоёлаа гоо сайхны салон дээр нь очиод өөрсдөө үйлчлэгээ аваад ирсэн саяхан тэгсэн яг амраад чигшүүлэх юу гэж нэрлэх хэлээ тэрийг чи одоо тэр чинь нөгөө нэг гүн чигшүүлэх чигшүүлэх одоо массажинд ороод ирсэн. Массажинд ороод ирсэн. Айгуу гоё байсан тийм. Яг өөрөөсдөө цаг зарцуулаад яг хэцэгхэн хормыг чимдамаа биш юм а гэхэд цүнхээ өрөөд тийм. Хотын дотроо аялахад бол маш их тааламжтай байсан. Таа ч гэсэндээ бас аялаасаа гэж хүсэж байна. Магадгүй яг юу хийдэг юм бэ? Манай хөтлөгч маань юу хийгээд яагаад идэв юм бэ? Уг нь их гоё л хүн хараад энэ загварын салбарынхан болоо гэж бас боддог баг. Тэ. Гэтэл энэ хүн маань бол бас гоо сайханч. За маш олон зүйлүүдийг давхар амжуулдаг юм хүн байгаад байгаа. Pixel Beauty компани гэд хайх юм бол гараад ирнэ тий. Тэгээд энэ жил бол 6 жилийнхаа тэмдэглэсэн. Тэгээд бит хоёрын хувьд бол очиод анх удаа яг тэр лимпийн урсгалыг нээх барайнд орсон. Тэгээд нүүрний одоо гүн чигшүүлэх маш гоё барай, массаж тий. Дээрээс нь одоо маск тавиулаад тэнцээ чин зүгээр эрхэлсэн шүү дээ. Тэгэл хорьсоор байгаа гарч ирсэн. Заяа их хорилсон. Надад бол их гоё. Сар болгон орцоо. Сар болгон орохгүй бол ингээд булчингууд ч юм уу чангаралд өртөөд чангарсан болчихно. Бид нар өөртөө ингээд сард нэг удаа нэг
өөртөө зориулж өөрийгөө хайрлна гэдэг нь аягүй чухал санагдсан тий. Нэг нь баруун тал чангарч, нэг нь зүүн тал чангарч чигээл хоёлаа тий. Харин тийм тэгсэрэн байгаад гарч ирсэн. Тэгээд нэг гоё болоод тайвшраал гарч ирсэн. Тэгээд таач гисэндээ яг энэ мөрөөдөл гэдэг чинь яг тийм нэг том юмнууд бас байдаггүй шүү дээ. Тэгээд жижигхэн байдаг. Ёо өөртөө нэг цаг гаргаад нэг бүтэн өдөржингөө сайхан ингээ массаж хийлгээд гоо сайханд орох юмсаа гэдэг мөрөөдөлтэй хүн хүртэл байгаа шүү дээ. Тэгсэн мөртлөө орохгүй. Тий, тэгсэн мөртлөө орохгүй. Тэгвэл энэ мөрөөдлөөс эхлүүлж болно шүү дээ. Өөртөө санаа тавьснасаа. Өөртөө санаа тавиад нэг сайхан ингээ гүнзгий амьсгаа авсны дараа өө би аялмаар байна. Өө би дараагийн юмыг хиймээр байна гэдэг бодлууд нь илүү гарч ирэх магадлал өндөр юм болоо гэж бодсон би болол. Тий. Тэгээ тэнд нөгөө надад бүр ингээд нэг хамгийн гоё таалагдсан одоо юу гэдэг би ч одоо 40 нэмэх шүү дээ тий. Тэгээ 40 нэмэх гээд ингээд яасан чи массажинд орсон чи нүүр бүр ингээд өргөгдсөн. 30 хасах болцоо гарч. Нүүр ингээд хацар ингээд бүх юм дээшээгээ амар гоё өргөгдлөө тэгээд нүрээ будаагүй байсан. Нөгөө массажинд ороо гараад ирсэн. Тэнгүүт нөгөө массажист маань бүр ингээ миний нүр нэх гой тас түрхээл хамгийн сүүлд нарны тас түрхээл өгөөл тойлон дарсан ч зүгээр гялтаагаад будцсан юм шиг ундраа ямарсан та нүрээ будаа гараад ирсэн юм уу? Гэтэл бүр үнэхээр гоё болсон шин. Маш гоё байсан. Тэгээ тэр мөчийг бол дараа сар дахиж мэдрэх болно гэдэглээ. Тэгэж мэдрэхээсээ гадна дараа сар бид хамтдаа аялал хөлийн тест авч бүр хамтдаа энийг мэдрэх даамтай мөрөөдлөөр хэрэгжүүлэх гэж байгаа тий. Тэгээд энэ дэр манай очирот мөнгө цэцэг шиг яг ингээд орж ирээд бичээд хуваалцаад орж ирээрээ тэгээд мэдээж бас утас зарлцсан байгаа дундуур нь тэгэхээр уцаар холбогдоод нэвтрүүлгийн дараа тий нөхөж сонсож байгаад холбогдоод бүртгүүлж болно. 20 хүн аавна гэсэн байгаа. Эхний ээлжинд бол 1-2 хүн бол баг ингээд гараад ирж байна тий. Тэгэхээр бид нар хориулаа за тэгээ багаараа ингээд сайхан аялангаа одоо чамдаамтай мөрөөдлөө магадгүй маш олон хүн биелүүлээд ирнэ гэдэгт бол маш ихтгэлтэй. Тэгээд ер нь бол та ингээд бодохгүйгээр хүн амьдралдаа ингээд маш олон зүйлийг үзэх хэрэгтэй байдал одоо шииргэнэл өгдөө шүү дээ. За байли. Эсвэл ингээд энэний дараа болъё гэдэг нэг юм өгөөд байвал та яг энэ амьдрал дээр нэрэ дараа нь харамсна. Миний нэг хамгийн санаа зовдөг зүйл би хөвгшөрчөөд эргэж хараад ямар нэг юм харамсах үедээ. Тэр үед нь хийж яахгүй яа. Тэгээд дээрэс нь би бас адилхан яг 40 нэмэх нилээ явцсан насаа тусан мөн зориггүй болдог байхгүй. Тэгэхэд ингээд одоо ч гэсэн ингээд үүдэл хийж байгаа нь яг өөрийнхөө төлөө биш. Хүмүүсийг үзүүлчих юмсан гэдэг болохоор надад амар зориг урам өгж байгаа. Тийм болохоор эсэргээрээ та хэд манаас энэ хүн яг чин сэтгэлээсээ ярьж байна. Юу яг өгөх гээд байгаа юм. Юу өсөд ингээ ямар аялал гээд байгаа юм гэдэг ч юм уу те. Маш онцгой одоо энэ аялал маань яг нэг давтагддаг энгийн аяллаас өөр байгаа учраас та энэ аялалдаа ингээ бас сэтгэлээ шингээгээд оролцоорой тэр 20 маань. Эдийг бас урайлмаар байна. Одоо дараагийн нэвтрүүлгээр бүр дэлгэрэнгүй мэдээллийг та ярьж өгөх болно. Хэдэн хоног явах уу? За ингээд аялын хөтөлбөр маршрут нь ямар хөө байх уу гэхэлчлэн ингээд энэ дундаас л өөрийнхөө мэдээллийг орлоод авах болов гэж бодож байна. Дугаар нь хаана байсан бэ л гэж энэ очроод дахиад нэг хэлээд өгөөч. 89 10 90 86 89 10 86 нэг дугаар хэлж өглөө. За тэгээ та бүхэн нэвтрүүлгийн төгсгөлд холбогдоод дэлгэрэнгүй мэдээллийг лавлаараа дараа 7 хоногоос эхлээд за дараагийн дугаараас эхлээд бид бүхэн аялын талаарх дэлгэрэнгүй мэдээллийг та бүхэндээ цаг алдалгүй хүргэсээр явах болно. Ердөө 20 хүн. Тийм тий. За тэгээд ер нь бол ингээл хүн гадагшаа явахаар нэрэл эрэхтэй маш олон гоё зүйлийг сурцсан, харцсан, мэдсэн, чих онгоцсон, нүд нэгтсэн. Тэгвэл хамгийн түрүүнд одоо сануулах 3 гоё тий мэдэж ирсэн зүйл юу вэ? За нэгдүгээрт одоо яг үйлдвэр гэж юу юм бэ гэдгийг ойлгоно. За үйлдвэр гээл яриад байдаг шүү дээ. Юм дээр тийм өдөр гуанжууд үйлдвэртэй харьцсан гэж яваад байдаг. Яг үйлдвэр гэж яг юу вэ? Нүдрээ харна гэсэн. Яг тэр улсынхан тэ чанартай үйлдвэр нь яаж улсын үйлдвэр ядаж нэг үйлдвэр үзчихвэл та хамаагүй тэг хэтрүү харилцаа үүсэхдээ яг тэр жишгээрээ ингэж цензурт энэ бүр ингээд хүн байтгаа бүр компани төрөл хамаатай мэлээ. Зөндөө олон компаниуд наанаас ч юм уу тийм яг үйлдвэртэй харилцаж чаддгүйгээс болоод хийж байгаа өртөг нь өндөр өвчнөө алдагдал орох магадaltaй болохоор тэр үйлдвэрийг үзэж болно. За хоёрдугаарт таны тэр аяллаа хугацаанд явж байхад чинь таны хүсэл мөрөөдлийн айл болохоор ярилцаад хүсэл мөрөөдлөө ингээд хоорондоо солилцоод хэцүү байгаа юмнуудын талаар зөвлөгөө мэдлэг аваад жичтэй бүр ингээд уулзаад ч юм уу ингээд яг мөрөөдөл гэдэг зүйлийн талаар бас хамт орчин. Тэгээ ингээд тэрийгээ та бүр явахдаа ингээд зорилго дээрээ бичээд явж болно. Ийм сурах юм. За 3 дугаар зүгээр тархиа амраах. Тэр усан паркт өдөржин яваал тэр шопинг хийгээл
Тэ? Тэгэл тэр том ингээд даалын чинь том штэ тий. Орчноо орчиж үзээ. Зам зуур зөндөө олон хүмүүс даадал явдалтай яваад инхээр ингээд тарих амарна. Нөгөө нэг энэ яах вэ? Тэр яах вэ гэж бодохгүй. Тэгэхээр маш том 3 зорилгыг та бүхэн авах болно л гэсэн үг. Шууд л амарчлаа. Явахаар санагдчихаг. Цагаагийн хувьд хэр байгаа вэ? За ерөнхийдөө бол халуун орн биш. Гэхдээ мэдээж Монголоос хамаагүй дулаахан хавар намрын хувцтай ч юм уу. Арай гоё хөнгөн шингээ яваа гэсэн үг. Бас нэг зүйл санаалахад аялал явлаа гэд бид нар ингээл бие тамирын өмц хамц ингээд нэг хувцтай шүү. Үгүй аяар гоё өнгөлөг яваарэ. Тэнд гоё та бичлэгээ үлдээн зураг хийн хэдүүлээ ингээ хахад ганцаараа пөнийгөө явал онцгүй. Тэгэхээр хамгийн гоё өнгөлөг хувцнуудаа ер нь авч явж байвал гоё байдаг. Хөдөө гадаа явсан ч адилхан. Харин тий. Тэгээд одоо ингээд single lady 3 дээр илүү. Яг 3 айгүй гоё үлгэрөө яваад нэг маш гоё хувцлаад явснаас хойш хөдөө гадаа явахдаа ч гэсэндээ гоёороо байя гэдэг мод илгэрсэн шүү дээ тий. Түүнтэй ижилхэн хаашаач явсан бүсгүүчүүдээс гоёороо байя гэдэг уриалгыг дэвшүүлж. Одоо би бүр ингээд аяллахаа санамжин дээр оруулж байгаа. За бүсгүүчүүд ер нь эмэгтэй хүмүүс явах. Нөхөртөөгөө л явж болно бүр гоё шүү дээ тий. Та бүхэн маань хамгийн гоё гэсэн хувцнуудаа цаг агаар ийм градус тааруулсан хувцас аваа яваарэ гэдэг юмнуудыг хэлэх байна. зөвлөмжийг хизээ одоо битэрт өгөхөөр битэрт өгөл харж агаад бас тий сонсогчдоо мэдээллийг дэлгэрэнгүй. Би өнөөдөртөө бэлэн болчихоо би та хоёртаа орой ч юм уу маргааш өгчээ. Маргааш ч юм уу тий хэдүүлээ оруулаад илүү дэлгэрэнгүй мэдээлэл өгөх юм бол магадгүй олон бүсгүүчүүд маань мэдээлэл хараад ойлгож аваад тэгээд аянд явъя гэдэг нөгөө айц нь байхгүй болоод зөрөгтэйгээр одоо чимдамаа бэлтэх баг тий. Чимдаманда бас даашинзаа хийхээч гэсэндээ мартуулаа. Өнгөлөг гоё хувцас одоо бити орхиорой. Нэвтрүүлгийн хугацаа өндөрлөгт өгч байгаа учраас өнөөдөр юуны тулд бид даашинцтай байгаа лээ тий. Тэгэхээр би хоёр хөтлөгчөөсөө бас асуумаар байна л да. Даашин зөмсөхөөр ямар мэдрэмж төрдөг вэ? Хамгийн түрүүнд нөгөө эмхтэй гэдгийг айгуу гоё мэддэг. Нөгөө намхан готлоо өмсөл жинсэн өмдө чигээл гэдэг штэ тий. Тэгэл явахаар чи нөгөө бид нар чинь бас нэг мэрэгжлийн онцлогоос шалтгаалаад яг тэгж гүүж хараадаг. Гүүж хараагаад ирсээ яваал гэл тий. Хамгийн амрыг гэл өмсдөг. Тэгэд нэлээд хэдэн жилийн өмнө манад бас яг эмхтэйчүүдийн хөтөлбөр хөтэлдэг байсан. Баясаа хичтэй гэж хэлж ирсэн. Би нэг тикридэ авчаал ороод ирсэн чинь нэг тийм ихтлэгч хичтэй болсон. Тэгэд бүр дандаа даашин зөмсдөг. Тэгээд дандаа өсгөт өмсдөг. Уруул нь маш гоё ингээд бодогтай. Тэгээд тэр чи одоо нэлээ ахмад ихчээсэн тэтгэвртэй харцсан. Тэгээд ингээд харж яснаа гэсэн баясаа чи уруулаа бод өсгөт өмсгээд хэрэг орж гарч хөөхөд амар байд юмаа гэсэн чинь үгүй эмэгтэй хүний тэр юун дээр нь тий яг ингээд эмэгтэй гэдгээ маш гоё мэдэрдэг юм аа. Тийм учраас ингээд дандаа бити намхан пүүз мүз өмсчээ гэдэг тий. Тэр үе чинь амар гэл яг тэгээ оцолчдаг. Тэгээд тэрнээс хойш яг тэр ихчээсээ үлгэр аваад би уруулаа бодож эхэлсэн. Тэгээд ястаа өсгөт өмсөж эхэлсэн. 20 тэтэдээ болоо өвл өсгөт өмсөд мэдээдгүйдэг байсан шүү бүр. Тэгээ болцсон байсан 30 гараад. Тэгээд яг нөгөө даашин зуудыг бас аягүй сонирхож авч ихсэн өдөр тутамдаа зүгээр босоод ойд өмснө гэж боддог байсан хувцаа өдөр тутамдаа бүр ингэж бүр өөртөө зориулж авдаг болсон шүү дээ. Тэр хүн ингээд яг ингээд би ямар гоё те эмхтэйлэг юм бэ? Би чи нэрээ эмхтэй хүн штэ гэд те. Тэгээ тэрийг өмсгөр нурууц их болдог те. Алхаа өөрүүлдэг те. Ааха. За манай ундраа би ч гэсэн даашин зөмсгөрөө би ч өөр нь мэрэгжлийн онцлог дандаа бүхтэйч суудаг дандаа доошоор хүнийг харж ингэж явдаг байхгүй. Тэгэхээр ингээд бие ч гэсэн бие илэмжээ хамгийн зөв авч явах момент бол даашин зөмсгөхөд байдаг л гэж хэлмээр. Одоо ч гэсэн ингээд мөр зүрэ ингэсэн. Гой сууж байгаа юм бид гурав. Даашин зөмсгөр миний хувьд бол би нэг өөрийгөө нэг хөөхөн болцсон юм шиг гой сайхан байгаа юм шиг мэдрэмжийг өөртөө авдаг. Хамгийн нөгөө гоёороо байгаа юм шиг хин нэгэн хүнийг хараад ямар хөөх юм бэ гэж хардаг бол би хөөх харагдж байгаа хта гэж бодогддог. Даашин зөмсгөлөөр тэгэхээр эмэгтэй хүний хувьд даашин зөмснө гэдэг бол маш тийм ихэмсэг, тансаг хамгийн сайхан зүйлдээ л даашинзыг зориулдаг штэ тий. Тэгэхээр энэ зүйл нь өдөр тутам байх болтугай өдөр тутам өөрөө өөрсдөө хамгийн сайхан бүхнийг зориулах болтугай гэдэг зүйлийг бүр цохон тэмдэглэж хэлмээр санагдсан. Яагаад гэвэл бид өмнө нь энгийн хувцалж исэн бол өнөөдөр бүр нэвтрүүлэг баярын хөтөлбөрүүд явж байгаа учраас тусгаалan даашинцтай ирья гэж ярьж хахад бид тусгаалan гэдэг үгэн дээр яагаад даашинцыг ашигладаг юм болоо гэдэг бодол төрж исэн байхгүй. Одоо бол өдөр тутамдаа ч гэсэндээ банк даашинзаа өмсцгөө ямар нэгэн байдлаар гэл цэлбэж ч гэсэндээ бид тухтай даашинзууд ч гэсэндээ өчнөө байгаа штэ тий. Тийм учраас өдөр бүр би биендээ гэхээсээ л бас хамгийн түрүүнд өөртөө хамгийн тухтай хамгийн сайхнаараа байгаарэ гэж бүсгүүчүүдтэй бас энэ дайланд хэлмээр санагдаа. Нэрээ бас яг яад юм бэлээ. Айгүй тухтай даашин зол зүгээр джинс подолкноос бол бүр илүү тухтай байд юм бэл. Тийм. За комментууд нь ирсэн байна уншаад тэгээд гурлаа өндөрлгөн тий. За тэгээ манай очроод мөгцөг маань ChatGPT харж болох байх нэрийг нь хийгээд те гэсэн байна.
нөгөө амтны нэр нь болоо юуны нэр нэр юм шиг байна те. Тийм юм шиг байна. Амтны нэр нь юу байлаа? Хижими. За. Гэхдээ энэ нөгөө нэг юугаар болохоор өөрөөр дууддаг юм байна шүү. Англиар хийж байгаа гарч ирэх бах. Далайн хүн ороход гэж дуудана. Хятад нэрэндээ болохоор хижими гэж дууддаг юм байна. Зөв. Далайн хүн орхоодоо гэд хайгаад үзээрэй. За тэгээ цэцэг бямба очир дараа Очир дараа бүтээгдэхүүнээ зураг бичлэг хийгээд үйлдвэр дээрээс сайн харуулж өгдөг шүү. Одоо Солонгост бас нэг бүтээгдэхүүний үйл ажиллагаа эхлүүлсэн олон монгол хүмүүсийг ажлын байраар хангаж оюутнуудад их тийм тус болж байна. Манай бүсгүүчүүд бүгд хүчтэй шүү гэдэг комментиг маань манай Солонгосоос очираад мөгццэг маань бас илгээсэн байна. Бид ч гэсэндээ бас нэгэн өөр улсаас бие бинийгээ дэмжих хөтөлбөрийг та бүхэндээ зарлж байгаа. Энэ бол гайхамшигтай дэмжих хөтөлбөрөөс гадна аялал, зугаалга, нөхөрлөл бүгд хамтдаа орсон байгаа шүү. Яг үнэн. Тэгээд одоо бол ерөөсөө 3 минут үлдсэн байна. Тэгэхээр бүсгүүчүүд маань бас бие биенийг бас меншн хийгээ таглаад сонирхолтой одоо байгаа бол тэгээ өөрийнхөө бас ингээд пэйжүүдийг одоо фейсбુક хаягуудыг үлдээчих юм бол дараа нь бас тэр мэдээллүүдийг бид шууд явуулчих болно тий. Явуулаад цаг хугацаа хэдэн хоног байх уу, ямар үйл ажиллагаа, ямар хөтөлбөр байгаа, өөрөө өөрийгөө хэрхэн хайрлах юм бэ гэд ингээд оруулчихнаа. Тэгээд мэдээж одоо 12 сар дуусах гэж байна. 12 сар дууснаа гэдэг чинь хуучин он энд үлдэх гэж байна. Тэгээ шинэ он гарах гэж байна. Тэгэхээр шинэ ондоо яг тэр гоё мөрөөдлөө хадгалсан байгаа. Магадгүй чамдаамандаа игээд хав дараад гэртээ гээд шкафн дээр авчиж тавьсан байгаа бол тэрийг гоё ингээд доошо буулгаад дийлгээд гоё хувцаа хийгээд нөгөө нэг хав дарсан байгаа мөрөөдлөө гараад ирээсэ гэж хүсэж байна тий. За тэгээ бид гурийн өнөөдрийн одоо ярилцлагын гол зорилго энэ байсан. Яг зөв. Гэрэлтэм эмэгтэйчүүдийн хөтөлбөртэй хамтдаа байсан эрхэм сонсогч үзэгч танд ч гэсэндээ баярлалаа. Радиогийн 1-р студид сэтгүүлч хөтлөгч Баясаа, Заяа, за ундрмаа нар байлаа. Мэдээж найруулагч Мезо байсан бол гэрэлтэм эмэгтэйчүүдийн хөтөлбөрийг маань мэдрэмжийн хаваалцъя. Чуда маань ивент итгэсэн байгаа. Чудагийн ураач гэсэндээ өнөөдрийн сэдвтэ бүр их хамаатай санагдчихлаа. Мэдрэмжийн хаваалцъя гэрэлтмийнхаа. Хүн ямар нэг гоё зүйлийг авахтаа эсвэл амтлах тий үзэгтэй харахтаа ингээд мэдрэмжээрээ л одоо тэр нэг гоё зүйлийг мэдэрдэг шүү дээ. Тэгээ байнга хуваалцах хэрэгтэй. Ийм байна, тийм байна. Надад таалагдчихээн, таалагдахгүй байна. Би сонирхож чинь сонирхгүй байна гэдгийг хүртэл илэрхийлж байгаарай. Тэгээ чуда Монголын маань хувьд гэх юм бол сонирхохоос өөр аргагүй бэлгийн 2 багцыг танд санал болгож байгаа. Бид нэр идээд дууссан харагдахгүй шүү. За эхний багц нь бол 18800, хоёр дахь багц нь 21600 төгрөгөөр худалдаалагдаж байгаа. 10 бэлэг аваад нэг бэлгийг та өнгөө авах боломжтой. Бүх сүлжээ супермаркетуудаас авахаас гадна яг одоо доор харагдаж байгаа утас болох 76 тэгтэг 32 33 гэсэн утсаар захиалга өгөөрэй. Тэгээд хамт олноорой. Одоо хамт олонных магадгүй авцсан байгаа бол гэр бүлийнхаа хамаатан саднуудынхаа хүүхдүүдэд бас бэлэг бэлтдээ шүү дээ. Тэгэхээр эко, эрүүл, сүүн бүтээгдэхүүнийг захиалаад хайртай хүүхдүүдэд баярлаад тэдний мэдрэмжтэй яаж гарахыг нас хараарай гэж урьж байна. Тийм шүү дээ. За ингээ очироод мөгцсийн комментар өндөрлөе. За, ваа, үлгэр дуурайлал болдог ихч байдаг шүү гэсэн байна. Миний хамт ажилдаг байсан ихч маань бас ажил дээрээ хөнгөн шингэн офисоос гараад зүсгэд өмсөд нийтийн бүжгэнд ороход нь биширч илээ. Уруулын бодог хүмүүс гоё байхаар эрхүнч вау гэдэм байлээ гэсэн байна. За тэгээд өнөөдөр чамдаамтай мөрөөдөл ярилцсан илүү дэлгэрэнгүй мэдээллүүдийг оруулж өгнө. Бас нөхөд сонсоод утасны дугаарыг аваад манай ундраатай холбогдорой. Pixel Video компани захирал гоо сайхны зөвлөх төгс эмэгтэй төрөмс байгууллага үүсгэн байгуулагч. Тэг гэрэлтэмтэй бол бид төгс эмэгтэй төрөмс байгууллагаараа хамтраад энэ ажлыг хийж байгаа шүү. За эфирт Баясаа, Заяа, ундраа найруулагч Мисо байлаа. Баяртай. Хэний ч туулаагүй амьдралаар тэр бүсгүй амьдарч ява. Хэний ч мэдэхгүй жаргал зовлонг тэр бүсгүй туулж байгаа. Хэн нэгний сайн мууг тод болголгүй. Өөрийгөө нандинж хайр